За сайн байцгаа нөө. Шведийн Стокгольм хотоос та дэлхийгээр таран суугаа монголчууддаа сар шинийн мэнд төргөж байна. Одоо дэлхийгээр таран суугаа манай төлөөлөгчнөр маань тухайн тухайн оронд маань монголчууд маань бас хэрхэн бас яаж цагаан сараа тэмдэглэдэг талаар товчхон мэдээллийг хүргэнэ. За шведд байгаа монголчууд маань яг адилхан Монголдо байгаа юм шиг бас биемний хараа ордог, шиний нэгэндээ бас ах хүмүүсийн хараа зочилдог. Дараа нь бас найзуудаараа уулзцаадаг гэх мэтчлэг яг л Монголд байгаа юм шиг тэмдэглэхийг бүгд хичээдэг юм аа. Тэгээ ёстой оронуд айл болгонд ёс олгоо цагаалган байгаа, сүйтэй цайн байдаг. За бүр сонсож яснаар зарим айл дайр байдаг гэсэн. Тэгээд яг л бууза бүгд хийдэг. Жишээлбэл одоо манай ээжийнхин ч бууза хийцэн байна. Тэгээ хайлмаг байна. Цагаалга маань байна. Гэх мэтчлэг ингээд айлууд ч гэсэн ингээд бүгдийг хийдэг байгаа. Дуул баавыг ингэ хийдэг хүмүүс бэтимэлэг баярд хөнгөд бүгдөөрөө баярлдаг, хувцаа бэлддэг. Ялангуяа дээлнэр аймаг ач холбогдол бүгдөөрөө өгдөг. Тэгээ өнөөдөр бас битээрээс Монгол үндэсний хувцаа өмсөн сууж байна. За битүүлж гинөө. Тэгээд саашины имэнт гээл бие бинруугаа мессеж хийэл, бие бинруугаа яриал. За манай хари дээр эргүү, таны хари дээр очих уу гэл яг л адилхан ажилла тараад хамгийн гол нь. Тэгээд хамгийн сонирхолтой нь бүгдөөрөө ажилтай. Тэгэд хэрвээ яг ажлын өдөр таарчих юм бол бүгд орой 9-10 цагаас ажиллаа тарчаад тэгээ бие биенээ хараа ордог. Энд байгаа ингээд бизнесмен хийдэг ах эгчнэр маань нийлээд тэгээ тэд нар маань маш олон ахмадуудыг бас цагаан сарагийн тэмдэглэж баярлуулж өгдөг юм байна лээ. Тэгээд энэ жил бас тэгж хийсэн байсан. Тэгээ миний бодлоор бол ингэдэг юм аа. Тэр дундаа гадаадд байгаа монголчууд маань өөрсдийнхөө энэ үндэсний ёс уламжлалаа дээдэлсэн, ёс уламжлалаа харуулсан энэ баяраа аль болох нь сайн тэмдэглэх ёстой болов гэж би боддог. За учир нь юу вэ гэхээр гадаадд байгаа Монгол хүүхдүүд маань энэ ёс уламжлалыг хараад аа цагаан сар гэдэг чинь ийм баяр юм байна, наадам гэдэг чинь ийм баяр юм байна, цагаан сараараа ингэдэг юм байна, аа наадмаараа ингэдэг юм байна гэд тэр хүүхдүүд маань жил болгон одоо тэр болгон бас Монгол руугаа явж чаддгүй учраас аав ээжүүд нь болвол за тэгээд ойр авийнх нь хамаатан садангууд нь болоод энэ баяруудыг болоод аль болох ёс уламжлалын нэг үр хүүхдүүдэд үзүүлсэн, харуулсан ийм учиртай баяр шүү, ингэдгийг шүү ёс заншилна гэж үзүүлсэн аль болох бид нар бол тэхий хичээдэг юм шиг надад санагдсан. Тэр нь ч маш зөв юм байна гэж бодсон. Ингээд өнөөдөр Монголд маань цагаан сар болж байгаа. Шинийн нэгний өдөр. Тэгээд бид нар ч гэсэн Японд ингээд удаан амьдарч байгаа ч гэсэн одоо өөрсдийнхөө ёс заншлаар цагаан сарынхаа баярыг тэмдэглэж байна. За ингээд миний гэр бүлийн хүн болох Төгсөөтөр. Эхдээд атэ манад өнөөдөр зочноор бид бүгдийн найз Шихо сан маань хүрэлцэн ирсэн байна. Би нэг багахан мэдээллийг бас хүргэе гэж бодсон юм. Японд цагаан сар нэг сарын үеийн тэмдэглэдэг. Ирэн гэр бүлээр зарлуучд бол найзууд тань ирээд гадаа юм. Манай мочи гэдэг нь комдстэй хот байгаад цагаан ботаны Тэр бол яг цагаан сарын цагийн үедээ танай юм шиг бидний анаад хүрэлцэн ирснээр нь дайламдуулаад бид нар багахан мэдээллийг та нартай хүргэхээр бэлтгэсэн байна. Сар шиндээ сайхан шиндлээрээ манай гэр бүлээс сар шиний үтшлээ дэвшүүлж байна. Гэдэг бол Монгол үндэстэн монголчуудын хувьд хамгийн том баяруудын нэг байдаг. Энэ баяраар бид нар байгаа газраа бас Монгол ёс заншлаа авч явж Монгол үв соёлоо дээдлэхийг хүсдэг. Гадаадд амьдарч байгаа хүмүүсийн хувьд яаж цагаан сараа тэмдэглэдэг юм болоо гэж хүмүүс бас бодож байж магадгүй. Гал дахих ёслыг бас бид нар хийсэн. Энэ ёслыг имээ маань бид нар зааж өгөөд ямар учраас гал дахдаг тухай бас бидэнд бяцхан мэдлэгийг өгсөн. За өнөөдөр Галын бурхан тэнгэрт залардаг өдөр. А энэ жилийн хувьд бол манай гэр бүлийн хувьд их ацтай байгаа. А битүүний орой болон шинийн нэгний өглөө бид нар амарч таарж байгаа. Тэгээд өдөр бууз хийсэн. А энэ жилийн цагаан сараар хоёр янзын бууз хийж байгаа. Би хөөмөл бууз идмээр байнгээд тэгээд хөөмөл бууз за зүгээр бууза хийсэн. Манай имээ манд бидэнтэй энэ сар шинийг угтахаар ирсэн. Тэгээд имээгийн мэдчилгээг бас та бүхэндээ Канада улсаас хүргэж байна. Өнжил гажил. Миний хүүхдүүд
Сэй яба амголон жол жаргал тэ сэй яба чил эмдэрэгэн сэй жирж дөгшилгө мэнэ үгтө чон асла ча байрла Positive Mongol яс онлайн төслийн минь эмжин үздэг та бүхэндээ сар шинийн мэд хүргэе Туркий Истанбул хотод байгаа монголчуудын нэрийн өмнөөс дэлхийгээр тархсан монголчуудаа болоод Монголд байгаа монголчуудаа бүгдэнд нь сар шинийн мэд хүргэе Цагаан сарын сар шинийн мэндийг Монголын гал түмэндээ болон Төв аймгийн Алтан Булаг суманд суугаа Харт аав, Төмөрлөө ээж Наран цэцэг ах дүүс болон Төрк улсын Истанбул хотод ажиллаж сурч хөдөлмөрлөж байгаа дэлхийн өнцөг болон бүрт байгаа бүх монголчуудаа сар шинийн мэндийг төвшүүлье. За сайн байцгаана уу? Монголоос одоо Positive Mongolia-гийн төлөөлөгч Мөнх Баяр мэнчилж байна. Өнөөдөр бол зөвхөн би ганцаараа биш. Одоо Солонгос дахь төлөөлөгч Наран Баатар маань бас Монголдо ирсэн байгаа. Ингээд. Зээ, Монгол хүн байна да гэдэг шиг. Тийм шүү, Монгол хүн байна да. Хөөрөглөөд тий. За сайхан өвлжж гин үү? Сайхан өвлж гин. За тэгэхээр энэ солонгосчууд болохоор яг нөгөө өвөлд одоо 12 сарын 22-нд буюу 9 эхлэх өдрөөс эхсүүлээж тооцоод тэрнээс хойш нь 30 хоногийн дараагаар нэг ясандаа оо та хаврын өөр орсон үед сар шинийн баярыг тэмдэглэдэг байгаа. Ахмад астуудаа хөндлөж очиж зологдөг байгаа. Солонгосчууд гэхдээ манайхан шиг яг нөгөө ингэж зологохгүй. Тэгтээ очиж нөгөө мөргдөг байгаа хүндэтгэл үзвэр. Тэгээд сар шинийн өглөө болохоор манайхан нөгөө уулан дээр гардаг шиг тэднийхэн далаа бас уулан дээр гарч сар шинийн эхний наранд хүслээ шивэндэг. А мөн түнчлэн сар шинийн өглөө нөгөө доггүй гэж нэрлдэйн да. Одоо манайхаар цагаан бодааны шүл уудаг. Тэр нь альтер тухайн жилийн гай барцтыг нь арилгадаг. А их их шин одоо сүү ууж ийн гэдэгтэй адилхан сүү бэлэгдэж бас цагаан тийм доггүй буюу тэр шүлийг цагаан бодааны тэр шүлийг одоо сар шинийн үндсэн зог болгож ашигладаг хэрэгэлдэг байгаа. Би ч гэсэн бас ингээд Монголдо ирсэн 10 жилийн дараа сар шинэ хийх гээд Монголдо ирсэн. 10 жил одоо юу сар шинэ хийгээ гэсэн үү? Тий, Солонгосд ерөнхийдөө 10 жил амьдэрсэн. Энэ хугацаанд дандаа сар шинэ болох юм тэнд байж таардаг. Энэ жил тэгээд эхнэр хүүхдтэйгээ ирсэн байгаа. Сайхан Монгол хופцаа аваад ирсэн. Үндсэндээ нөгөө улсаасаа 3 өдөр амардаг баг. Битүү, шинэ нэг 2 ингээд 3 өдөр ингэж амардаг. За тэгээд тэнд байгаа манай Солонгосд байдаг монголчууд маань ч гэсэн бас сар шинийн баяраа өргөн тэмдэглэнэ. Тэгээд ихэнх үедээ намайг очиж явах үед чинь нөгөө монголчууд их ховор байдаг байсан. Тэр хавьд байдаг ганц нэг ахын нараа очдаг байлаа. Сүүлд бас таньдаг найз нөхдүүд очроод сургууль соёлынхантайгаа нийлээд бид нэр бас эхнэр хүүхдтэй болоод гэр орноороо нийлээд найз нөхдөндөө бас очдаг. Яг л адилхан Монголдо байдагтай адилхан ширээгээ засаад тэгтээ хүний нутагт очиад зологдгоогээ зарим усаа зологдгоо. Тэгээд сүүлд очиж байгаа ах нар болтер тийм юм байхгүй гэж. Янз янз юм тий янз янз. Тэндээ тэгээ боломжоор тавга засаал бууцаа хийгээл. Сайхан сүйтэй цайгаа чанаал. Тэгэл баярцсан да. Солонгост бол одоо яг солонгос битүү битүү гэдэг баха. Энийх бас нэг битүүрнэ гэж байдаг бах тий. Тэр нь солонгосчууд нэг битүүрээд байгааг нь бас сайн мэдэхгүй байна. Тэгтээ ер нь харж байхад ерөөхдө шиний нэгний өглөө нөгөө аа ихэвчлэн ингээ сөөвөлдөө болохоор одоо ямарч төгжрлгөө машинд хэрэггүй болоод дандаа хөдөө аав иж руугаа явцдаг болохоор сөөвөл эзгүүрээд бүр ил хол 2-3 хоног стойн гэж тий. Яг монгол шиг юм бэ. Ер нь бас энэ монгол үндэсний соёл гэдгийг залуу хүмүүс хадгалж явах хэрэгтэй. Бид нар ч гэсэн гадаадд байхдаа ч гэсэн чадах чинээгээр дэлхийгээр тархсан монголчууд сар шинийн баяр, улсын сар шинийн баяр бол наадам. Тэгээ бас дээрэс нь ус тунхсны баяр. Эдгээр гурван том баяр. Тэгээ дээрэс нь шинэ жилийн баяр, тий? Шинэ оноо өгдөг. Эднэрийг бол монголчууд ч гэсэн хэдийгээр би сэтгэл нь гадаадд, би энэ гадаадд байгаа ч гэсэн яг хүн гэдэг чинь соёлоо тээж явдаг болохоор яг тэр соёлороо хадгалж яваа. Ачаасан гэдэг нэг уул, ачаа гэдэг нэртэй уулын бил ойрхон байдаг бас. Тэгээ найзуудаараа нийлээд шинэ нэгний өглөө тэр шинэ нэгний мандах нарыг харсан. Уулан давраад. Тэгсэн чинь солонгосчууд ч гэсэн айгүй их яат юм лээ. Яг ингээд харж байхад бид нарыг бас гайхаад байсан. Яг ингээд гадаад хүмүүс бас ингээд уулан дээр гараад шинэ нэгний нарыг хараад ингээд бид нарыг та нар хаанах юмсууд өгөөд. Тэгээ Монгол хүмүүс энэ гэсэн. Аа танах бас юм сар шинтэй. Тий ингээд. Ингээд цагаан сар. Манайх чи яг нэг цагийн зөрүүтэй байдаг бол тэр ерөөхдөө сар шин таарад идэв штэ. Солонгоста тий.
Цагаан сарын хувьд бол Америкчууд Chinese New Year буюу хятадын шинэ жил гэдгээр нэлээх мэддэг байгаа юм. За гэхдээ миний хувьд бол Америк найзуудтай ажлынхандаа энэ зөвхөн хятадуудын шинэ жил биш. Бусад Азийн орнууд болон за манай Монгол бас ийм өргөн бүрийн тэмдэглэлдэг гэж хэлхийг хүсдэг. Тэгээ монголчуудын маань хувьд гэх юм бол за би өмнө нь бас жижиг хотод амьдарч байсан. Тухайн хотод бол төдийлөн их монголчууд байдаггүй учраас за зөвхөн найзуудынхаа хүрээнд буудаа хийгээд өнгөрөөдөг. За Сиэтл хот болохоор арай монголчууд ихтэй. За тийм болохоор арай өргөн өрөөнд тэмдэглэсэн болов уу гэж харсан. За тэгээ саяхан Сиэтл хотод маань бас цагаан сарыг тохиолдуулаад цагаан сарын үзэсгэлэн хөдөлтөй болсон баа. За яг одоо Сиэтл хот зохион байгуулагдж байгаа цагаан сарын үзэсгэлэн хөдөлтөн дээр ирсэн байна. За тэгээд энд маш гоё гоё юм харсан. Би Монголын маань брэнд Сармус мөн мейкап хэрэгслүүд зөндөө сайлмаг өрөм борцог байсан. Тэгээ дууссан гэдэг чижсэн. За Монголын маань номнууд харагдчихээн мөн Америкт байгаа монголчуудын маань тухай гаргасан ном тэнд бас харагдчихээн. За энэ шагаанаас би асуудалтай авсан байгаа. За мөн Монголын маань хувцсны брэндүүд зөндөө олон гоё гоё хувцсанд харагдчихлээ. За сайн бацхан уу залуусаа Positive Mongolians page байгаа бүх залуустаа 2 сарын энэ цагаан сарын сарын мэндийг хүргье. Сиэтл хотоос мэдчилж байна. Утгаа одоо бүх таньдаг ахтуус, найз нөхөд бүх хүмүүстэй цагаан сарын мэдчилгээ дэвшүүлж байна. Сайхан шинэлцгээгээрээ бүгдээрээ. Хайлмаг, борцог, грим борцог, хөлдөөсөн бууз бүгдээрээ одоо дуусаад энэ үлдсэн нь нэмэлт юм үлдсэн. Positive Mongolians төслийн манд дэмждэг, гүйцэтгэдэг бүх хүмүүстээ баярлаа гэж цааш энэ сайхан шинэлээрээ. За мөн мэдээж хайртай ээжтэй хоёр эгч нартаа намайг таньдаг бүх хүмүүстээ хамаатан саднуудаа Монголд байгаа найзуудтаа ирж буй хаа жилтэй илгээрээ энэ хамглан төрлөөрөө төвшин хамглан цааш энэ сайхан шинэлээрээ гэж хэлёё. Нийт одоо дэлхийгээр таран суугаа монголчууддаа одоо энэ өөрсдийнхөө үр хөвгтөд за дээрээс нь энэ гадныхаа найз нөхдөд Монгол гэсэн энэ ёс уламжлалыг харуулсан энэ баяраа бас өөрсдийнхөө чадах хэрэгээрээ эх орносоо хол байгаа ч гэсэн чадах хэрэгээрээ ингэж тэмдэглэж байгаад нь төөлөө их баярлаж байна. Энүүгээрэл бид соёлоороо, энүүгээрэл бид бусад орноос ялгарч, энүүгээрэл бид бас бид үр хөвгтдээ хүмүүжүүлдэг ийм сайх уламжлалтай энэ баяраа бити тасалдуулаарай. Хүний нутагт байгаа ч гэсэн. За ингээд та бүхэн сар шиндээ сайхан шинэлэрээ ирж байгаа гахаажил өнгөтэй бидэнд аз жаргал ирүүлэх сайн сайхан бүгдийг авчирсан ийм сайхан жил байх болтугай. Манай энэ хадаг барих чинь бас их монгол соёл тийм ээ. Монгол соёл. Хадагны амыг болохоор ингээд зочин луга харуулж ингэж өгдөг ба. За одоо нийт монголчуудаа хэлэх гэж байгаа юм чинь тийм ээ. Тэгээ. Ер нь хинтэй нийт монголчууд. Ямар хадаг барих чинь 8 энэ одоо 8 дагалтай л хадаг байна да. Тэ. Тийм дээр хэлдэж байгаа юм шиг. Аа тий. За шидрүү мөнгөн өвлийг өнтөөд авсны баяр, шинхэн цэцэглэг хавртаан инх залгасны баяр, Монгол төмн минь сар шиндэн сайхан шинлээрээ.